Bueno. Ээ. Оо, самана батчим их ч дээрээ. Таймана өгөөд. За, өдрөмд хүргээ. Өдрийг сайхан өнгөрүүлж гинөө та. Оо, сайхан. За, бидний нийслэл Улаанбаатар хотоос утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр ерөнхийдөө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэж хүргэе. За, манай радиогоор дамжуулаад таны хамгаас хайрт хөө ган хүлэг ган Эрдэнэ хоёроос танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаа юм шүү. За, тэгээд хоёр цаг үгэснэлгээс мэдчилгээг тада дамжуулж өгье. Хороод мэдлсэн хосгүй сайх өдрөө энэхөө баярын мэндийг хайртай ээжтэй юуны юм хүндэтгэн хөргөж байна. Хэлсэн говийн ширхэг тоогоор ээжтэй би дэндүү их хайртай. Эвэлсэн сөөгөн залгилсан болохоор ээж минь та бүхнээс илүү юм шүү. Халуун хэвлийн тань амилсан юм чинь хайрлахгүй байхын аргагүй юм аа. Хайрын бүгээр өсгсөн болохоор ханаасч байсан ээж дээр очно. Сайх ээжтэй хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Ээжэрээ хаанч явсан бахархаж ийм сайх ээжтэйдээ дэндүү их баяртай байдаг. Хэрвээ ээжээгээ уурлуулж гомдоож байсан бол муу хүүхдүүдээ уучлаарай та минь. Хайртай гэдэг үгийг тэр болгон таньдаа хэлж чаддаггүй ч гэлээ. Сэтгэл зүрхэндээ өргөж таныхаа нандингэн хайрлаж явдаг юм шүү. Ээжтэй төрсөн өдрийн мэндийг хүргье гэдэг үүрд хамт байгаа ч ээжээ хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, за, хоёла хүүхдүүдийнхэн. Тэгэлгүй яхав. Тань зориулсан дууг сонсоод иргэд албагдээ. Та утсаа битгий салгаарай. За. Хэрвээ хүмүүс цэцэгхэн гэвэл хэр талын хинцхэн сарнайн эвэ. Хэрвэн дэлхий шиг ачлалтайч таныха алганы толион дээр ургасан байж тарана. Хэрвэн дэлхий шиг ачлалтайч таныха алганы толион дээр ургасан байж тарана. Өнгийн цэцгийг тансаргахын гэвэл өргөн дэлхийг мартахын аргагүй. Өрийн минь дүрийг нар шиг эвлээ гэрлэн таних байж таарна. Өрийн минь дүрийг нар шиг гэрлэж үлэмжийн гэрлэн таних байж таарна.
Игнэх нэгэн заяатай ингүй сайхан ээж минь та. Эргэн хөрөх орчлонгийн огчаан донд эвэлт нарны илч оссон цацрагл байгаа айдал. Ижи тэнгэр болон бидэндээ цайж. Сайхан ээжтэй тэ хүүхдүүд нь хаанч явсан бахар хаж ийм сайхан ээжтэй дээ дэндүү их баяртай явдаг. Ээжиг оорлуулж гондоож байсан болоочлаарэ танд ах хязгааргүй хайртай шүү гэдэ. Хайртхуу ган хүлэг ган эрдэнэ хоёроос хамгаас хайртай ээж бат чимэгтэй илгээс өмтчүүлгээ гэдэг дөнгөж сохирглээ. Заргад толбогдээ байна уу? Окей. За хайртай хүүхдүүд их нэлгээс өмтчүүлгээ таалагдсан болвоо танд. За яг одоо нөхөө мөчөд. Оо тэгэлгүй яах вэ? За нөхөө мөчөлгээ бадчим өгчд маань бас гинтийн билег болсон баха. Таних амьдрал ч бас энэ рогийн хамгийн сайн хамхныг үсэ. Амьдрал нь үргэлж аз жаргалаараа дүүрэн байхыг хүсэн өрөө. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяраа сайхан тэмдэглээрэ та. Баярлалаа. Тана хамт олонд бас ажлын амжилт хүсье. За баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Баяр та. За.